За хүсэн хүлээжсэн Солонгосын Сөүл хоттой хүрэлцэн ирлээ. За тэгээд хайртай хоёр үгээл дүү маань сайхан бууз хийгээд тогтож авсан байгаа. За тэгээд гадаадад ер нь бууз гэх мэт юм нандин хоолой гэдэг ямар сайхан байдгийг та бүхэн мэдж байгаа да. За тэгээд эхний оройноо хам өрн рүү яваад тэндээ сайхан байсан. За тэгээд яг намайг оцсон үеэр гой зуны дэлгэр сайхан цаг байсан учраас үнэхээр гоё байсан. За тэгээд ер нь бол хан мөрөн дээр очиод гоймон аваад гоймонгоо тэнтэй чанаад бас гоё экспириенсийг авч болд юм байлээ. За өргөжлүүлээд хотын шөнийн сөүлийг ажиглаа. За тэгээд унтаж амарсан. За маргааш нь болохоор намсаан таавар руу явсан. За Сөүл хотыг ерөөсө дээрээс нь харъя гэж бодсон. За бид эдэг оцсон өдөр тэнд ингээд ийм гоё активитис болж исэн. Гоё дуу хүмүүс ингээл DJ энтер дуу муу тавьсан. За тэгээд намсаан таавар дээр та бүгд очиж исэн хүн байвал баахан хайр дурлалыг бэлтгэсэн цоочнууд байдаг байгаа. За тэгээд энд одоо хэдэн миллион байгаа юм бэ? Хэдэн хүний хайр дурлалыг энэ газар чинь бэлгшээгээд байгаа юм бэ? Бүү мэдээ. За тэгээд үүнтэй зэрэгцээд яг тэр нар жаргах үеэр Сөүл хот яг ингээ 360 градусаас дээрээс нь ингээ харахад бол үнэхээр үзэсгэлэнтэй маш гоё байсан. Цаг агаар үнэхээр гоё дулаахан. Яг одоо зуны нөгөө халуун дулааны улирал нь ирээгүй. Яг тэрний өмнөх тэр маш гоё дулаахан нар жаргах орой ингээд яг намсаан тавраар явхад бол үнэхээр маш гоё экспириенстэй байсан. Гоё хүйтэн зармаг аваад альсвал дэлгүүрээс нь гоё тийм хүйтэн ундаа авч угаад ингээд талхах үнэхээр гайхамшигтай байсан. За тэгээд мэдээж ирэх намсаан тавар бол жуулчдын ирдэг гол газруудын нэг учраас маш олон одоо жуулчдыг харахаас гадна зөндөө олон энд нь тийм одоо зуулчдыг татсан гоё янз бүрийн активитис болдсон байлээ. Тэгээд бидрийг явсан өдөр тэнд болохоор нэг тийм уралдаан болж ах шиг байсан. За тэгээд үргэлжлүүлээд маш гоё амттай солонгос хоол идсэн. За дүүнэн маань энд амьдардаг учраас хаана гоё ямар хоол идэх үү гээд ингээ яаны агшуулаа бид намайг ингээ дүүнэр маань дайлсан. За ингээд Сөүлийн ер нь бол хотын гудамжин за ингэж харагдаж байгаа. Бид нар хондоо орсон юм аа. Тэнд ингэж хотын гудамжинд ингэж харагддсан юм байлээ. За энд ингээд зөндөө олон шопинг хийсэн, Оливиан орсон. За тэгээд нэг газраас нөгөө газар руугаа тренер ингээд яваад нөгөө нэг хам мөр маань ингээд сайхан харагддаг. Тэгээд ер нь их үзэсгэлэнтэй юм бэлээ. Сөүлд ер нь тренер ингээд юм юмд явахад бүх юм маш амар хэлбэр. За энэ болохоор Starfield гэдэг нөгөө нэг хүн болгон солонгосчоороо очиж зураг авахулдаг тэр алдартай номын санд нэрсэн байгаа. Саяны имийг нэрээ картон цаасаар хийсэн байсан. Айгуу үзэсгэлэнтэй. За тэгээд энд ингээд хэдэн мянган ном байгаа юм бэ. За тэгээд харамсалтай нь бүгдээрээ солонгосоор бичигдсэн байдаг байсан болохоор яг юу байгааг нь уншиж чадахгүй байсан. Энэ нэг хүний нүүрний дүр шиг юм байгаа. Зэнийг картон цаасаар хийсэн байсан шүү. За тэгээд тэрэндээ суугаад явж байхдаа ер нь зураг дарнаа. За тэгээд солонгосын ер нь хотын гудамж нь иймэрхүү байдалтай харагддсан байлээ. За тэгээд сайхан ядарч ядраал ахаал дүүгийнхэн гарын сайхан харшуулыг хүний нутаг дууж идэнэ гэдэг ерөөсөө л маш тавтан сэтэл байсан. Дүүдээ эрэхлээл хоолор нэдэл ингээл явсаар агаад ирсэн. За шөнийн бас энэ струтер нь ямар харагддсан болоо гэд шүн ингэж явж үзсэн. За энд бид нэр хэн хамгийн хүчтэйгээ үзсэн. За тэгээ дараагийн өдөр нь Дондомон буюу одоо Монгол таавн байдаг хотын төв газраар нь очиод тэнд маш гоё амттай үнэхээр nice амттай Korean barbecue идэж үзсэн. Айгуу гоё амттай байд юм бэлээ. За тэгээд дараа нь Букчан Ханок Village гэдэг ер нь бол Японы солонгосын яг тийм дээр үеийн барилгуудыг харуулсан юм газар очсон. За тэгээд энэ өдөр айгүй халуун байсан. Тэгээд энд нэг гоё кафед ороод амар гоё амттай хүүтэн жуус аваад рефреш хийгээд үнэхээр nice байсан. За тэгээд хамгийн сүүлийн өдрөө болохдоор Лото Тавер дээр бишээ энэ нөгөө нэг юу орсон юм бэ шүү. Палас орсон, хааны ордоо ороод хамбог өмсөж үзсэн. За тэгээ тэнднээс нэг юм хөөрхөн музей байсан, тэнд орсон. Хажууд нэг юм кафетэй, тэндээ бас рефреш хийгээ сайхан кофе, пэстри авч идээд за үргэлжлүүлээд мэдээж ирэх солонгост ирсэн хүү учраас сайхан солонгос хоол идэх хэрэгтэй.
За тэгээд үргэлжлүүлээд Lotte World-ийн аквариум орсон. Нөгөө нэг орох үнэн билет нь аягүй хямдхан хэрнээ. Надад нэрээ энэ Солонгосын аквариум бүр амар таалагдсан. Амар том. Тэгээ маш олон амьтадтай. Тэгээд үнэхээр гоё experience-ийг авсан. Тэгээд энэ болохоор Солонгос очиж байгаа хүн болгоны заавал очиж үзээрэй гэж энэ нөгөө нэг алдартай юу байгаа зүтэй. За тэгээд Lotte дээр бас юм гоё паста, суши авч ирсэн. Мэдээж ирэх Солонгос очиж байгаа хүмүүс бол хоолын нийтэн янз бүрийн хоол амсна гэдэг бол хамгийн чухал зүйлүүдийн нэг яалтчгүй мөнөөсөө мөө. За тэгээд энд үргэлжлүүлээд Lotte дээр байсан гоё заагаснуудын бичлэгүүдийн хэсгээс байна. За тэгээд Солонгост аялаарай гэж хэлье.